Дэлхийн цирк Монголд. Монгол анхудаа машин, дугуй, мотоцикл, скутер үндэг багваанууд. Дүүлэн нисэх мото үзүүлбэрүүдтэй 9 орны уран бүтээлчдийн нэгдсэн хамгийн том бүрэлдэхүүнтэй Дэлхийн цирк хүрэлцэн ирлээ. Үзэгч та бүхэн гэр бүл, найз нөхөд, бяцхан үрсийн хамтаар дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн гайхам бишрмэр үзүүлбэрүүдийг шимтгэн үзээрэй. Тоглолт 10 дугаар сарын 5-ны өдрөөс эхлэн Стэмпи Арена мөссөн ордонд 8 хүн өдөр тоглогдно. Тасалбарыг Тикет Сегменээр худалдаалж байна. Зовлох үдсийн дугаар 98-98-59-59. Дэлхийн цирк Монголд.